Улсын хурлын дарга, эрхэм гишүүд ээ. Улсын хурл Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путиний Монгол улсад 2024 оны 9 дугаар сард хийсэн албан айлчлалын үеэр Монгол улс Оросын холбооны улсын засгийн газрын хоорондын газрын тосны бүтээгдэхүүн нийлүүлэх салбарт хамтран ажиллах тухай болон Монгол улсад агаарын хөлгийн түлш нийлүүлэх тухай хэлэлцээрүүдийг байгуулсан. Монгол улсад агаарын хөлгийн түлш нийлүүлэх тухай хэлэлцээрийн төсөлд нийлүүлэлтээс гадна татвар, хөрөнгө оруулалтыг тогтворжуулах заалтууд тусгагдсан. Иймд олон улсын гэрээний тухай хуулийн дагуу Улсын их хурлын холбогдох байнгын хороолоор хэлэлцүүлж гишүүдээс ирүүлсэн саналын дагуу Оросын холбооны улсын талдаа нэмэлт хэлэлцээ хийсэн. Үүний үр дүнд хэлэлцээрийн үндсэн эх болон түүнд өөрчлөлт оруулах 6 зүйл бүхий протоколын төслийг эцэслэн тохиролцлоо. Монгол Улсын Ерөнхий сайдын 2026 оны 81-р захирамжаар олгосон эрхийн дагуу миний бие 2026 оны 4-р сарын 17-ны өдөр Москва хотноо Оросын холбооны улсын эрчим хүчний сайд Сергей Евгеньевич Цивилевтэй тус протоколд гарын үсэг зурсан болно. Энэхүү хэлэлцээрийг хэрэгжүүлснээр дараах ач холбогдолтой нөхцөлүүд бүрдэх юм аа. Нэгдүгээрт, агаарын хөлгийн түлшний хангамж баталгаажиж Чингис хаан олон улсын нисэх буудлын үйл ажиллагаа тасралтгүй үргэлжлэх нөхцөл байдал бүрдэнэ. Хоёрдугаарт, олон улсын стандартад нийцсэн түлшийг дундын зуучлагчгүйгээр зах зээлийн бодит үнээр шууд нийлүүлэлт хийх боломжтой болно. Гуравдугаарт, төрийн өмчит компаниуд хамтарсан компани байгуулж нисэх буудлын шатахууны хангамжийн байгууллагын үйл ажиллагааг хариуцсан менежментийг удирдан зохион байгуулах боломжтой болох юм аа. Дэлхийн геополитикийн нөхцөл байдал амаргүй байгаа энэ үед дээрх хоёр хэлэлцээр хамтдаа хүчин төгөлдөр үйлчилж эхэлснээр Монгол улсын газрын тосны бүтээгдэхүүн, түлш шатахууны нийт хангамжийн аюулгүй байдалд онцгой чухал үүрэг гүйцэтгэнэ. Иймд агаарын тээврийн салбарын хөгжлийг дэмжих, шатахууны хангамжийн найдвартай байдлыг хангах зорилгоор боловсруулсан тус хэлэлцээрийг улсын их хурлаар соёрхон баталгаах асуудлыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.